Тэгэхээр өнөөдөр хүүхдийг задаж шийтгэхгүй байх дэлхийн өдөр тохиож байгаа. Энэ өдрөд бид нэр эцэг эхчүүд олон за өө эмээнэр ахагч нарт зориулж одоо энэ хэсгийг бэлтгэж байгаа юм. Тэгэхээр хүүхдийг одоо задаж шийтгэх нь буруу гэсэн ойлголт олвол мэдээ сүүлийн үед их түгээмэл тарах чад. Дээрээс нь манай уламжлалт хандлах ч гэсэн байдаг шүү дээ. Яг бодтоо одоо судалгаагаар манай Монгол айл өрхүүдийн одоо жишээлбэл 10 өрх тутмын хідэн ч гэдэг нэ хүүхдэдээ яг задаж шийтгэл хүлээлгдэг ийм хандлага байдаг юм бэ гэсэн тодорхой судалгаа байдаг. Дэлгүй яах вэ? За хүүхдийг эвх сангийн одоо хийсэн судалгаагаар тийм ээ. За хүүхд хамгааллын тогтолцоонд хийсэн судалгаа ба хүүхд хамгааллын чиглэлээр тэгэхээр энэ судалгааны үр дүнд бол одоо Монголд 2 хүүхд тутмын нэг нь ямар нэгэн хүчирхийл дарамтанд өртөж байна гэсэн судалгаа байдаг. 2 хүүхд тутмын нэг нь тийм. Тэгэхээр энэ бол маш одоо их тоо тийм ээ. Тэгэхээр одоо манай хүүхдийг эвх сан энэ судалгааны үр дүнд одоо сэтгэл имзэглсэн л имзэлж байна л да. Тийм. Тэгэхээр энэ дээр бид нэр олон нийтэд чиглэлсэн одоо хүүхдийн хүмүүжлийн эрг аргауд хүүхдээ одоо задуу шийтгэхгүй байхыг олон нийтэд уриалах, за төрийн ба төрийн бас байгууллагууд, эцэг эхчүүд, дасгал хамгаалагч, насанд хүрэхтэй зориулаад одоо хүүхдээ задуу шийтгэхгүйгээр яаж одоо хүмүүжүүлэх, хүмүүжлийн ямар эрг аргауд байдаг юм бэ гэдэг талаар бол одоо олон нийтэд чиглэлсэн нөлөөлөл үйл ажиллагаанууд, сургалт мэдээлэл өгөх, зөвлөгөө өгөх үйл ажиллагаануудыг бол бас ингээд хийдэг. За мөн төрийн ба төрийн бас байгууллага ажилтнуудыг чадваржуулах чиглэлээр бас энэ чиглэлээр ажиллаж байгаа. За үүний нэг нь бол ингээд одоо 4 сарын 30-ны өдрийг олон улсын хэмжээнд одоо хүүхдийг задаж шийтгэхгүй бие махбодын одоо хүчирхийлэл итмээ тасан зогсоох олон улс өдөр болгон тэмдэглэдэг байгаа. За анх 1998 онд бол Америк нэгдсэн улсад энэ өдрийг санаачлан тэмдэглэж эхлээд одоо Монголд 2006 оноос эхлээд одоо 9 төрчилдээ энэ өдрийг бол тэмдэглэж байна. Одоо гол зорилго нь юу вэ гэхээр энэ өдөр эцэг эхчүүд маань, насан туршид маань хүүхдээ ямар аргаар одоо хүмүүжүүлж байна. За үүндээ үнэлт дүгнэлт өгөөд тийм ээ өөрийнхөө хүүхдэд одоо хамгийн сайн хүн болоосай, өөр хүүхдэд одоо хамгийн сайн хүн болоосай, сайн сайхан амьдрасай гэж хүсэж мөрөөддөг энэ зорилго эргэж нэг дүгнэх юм өдөр болгож одоо дүгнэх боломжийг л одоо олгож олон нийтэд уриалт юм аа. А манай уламжлалт ойлголтоор бол хүүхдэд нэг нэг 5 сала бав өгөх гэж манайхан ярьдаг тийм ээ. А нэг ганц 5 сала бав өгчөд бол хүүхэд бас арай л өөр болчихдгоо. Тэгж дарж явах бол бас болохгүй нөхдөд байдаг гэсэн ийм нэг уламжлалт ойлголт байгаа гэдэг шүү дээ. Яг ийм ойлголттой эцэг эхчүүд ер нь одоо нийгэмд хичнээн хувийг эзэлж байна тийм ийм тодорхой судалгаа байгаа болов уу? Яг тэр хүмүүс та бүхэн юу гэж зөвлөдөг вэ? Ер нь бол одоо хүүхдийг үл ашаах, за өөрийнхөө шийдвэрийг толгон хүлээлгэх, загнах, зодох, зүхэх тийм ээ үл томсрох байдлаар одоо хүүхдээ хүмүүжүүлэх арга хандлага бол нэлээд хэвшсэн үзэгдэл болсон байна л да. Ер нь бас сайн өөрөө ч хэлсэн тийм ээ одоо 5 сала бовны амт, алганы амт үзүүлснээр одоо муудаагүй гэсэн ойлголтууд байдаг. Гэтэл бид нэр иргэд бодъё л да. Аавд ээжтэй эсвэл нэг том хүнд алгатуул чад сайхан сэтгэл төрж ирсэн үү, баярлж ирсэн үү гэд иргэд асуухад бол хүмүүс бас л ботгол ах. А тэгэхээр ер нь бол ингээд хүүхд хүмүүжлийн талаар хүүхдүүдэд хэрхэн ямар аргаар хүмүүжүүлж яах гэсэн тодорхой болоо судалгаа бас гарах нэлээд төвөгтэй л дээ тийм ээ. Тийм тэгэхээр хүүхдэд хүмүүжүүлэх эерэг аргуудыг бид нэр санал бод зодож хүмүүжүүлснээр одоо хүүхд маань сайн сайхан хүн болдохгүй юм байна. За ямар нэгэн хүчрхийллийн аргаар ингэж хүмүүжүүлсэн хүүхд маань эргээд одоо том насан турш байгаа тийм ээ аймхаа болдог болцоор болдог одоо эргээд хүүхдээ одоо хүчрхийллийн аргаар хүмүүжүүлэх эргээд өөрөө хүчрхийлэгч болох бол магадлал их өндөр. Нөгөө бидний хүсэтэйсэн сайн хүн болох ойлголтол бага байдаг тийм ээ. Тэгээд одоо задуул шийтгүүлсэн хүмүүс хүүхдүүдийн одоо ихэнх нь бол одоо оюун ухааны саадалт хөгжлийн саадалт орох одоо оюун ухааны хөгжлөн одоо удаашрах явдал бол судалгаагаар бол нэгдэ тогтогдсон юм байдаг. Тэр хүүхдийг яг задуу шийтгснээс болоод хүүхдийн биед одоо онц ноцтой хохирол учруулсан, эрүүл сэтгэл санааны одоо ноцтой юм хохирол амсан тохиолдлуудыг л бид нийгэм одоо зочирдон хүлээж авч олонний анхаарал ханддаг тийм ээ. Яг иймэрхүү хүүхдэд яг тийм ноцтой хохирол учруулсан гэмт хэрэгүүд одоо сүүлийн жилүүдэд өсөж байна уу? Энд дээр эсвэл нөгөө олон нийтийн сүлжээ мэдээллийн хэрэгслүүд хөгжиж гисэн болохоор энэ дээр хэсэг таамаг шиг харагдчих юм. Энд дээр тодорхой судалгаа байна.
тийм ер нь бол олон нийтийн маань одоо хүүхд тавих анхаарал та бас нэггүй бодол нэмэгдэж байна л да. Тэний олон нийтийн сүлжээ одоо энэ цахим ертөнцийн одоо технологи хөгжлийг дагаад болол ингээд мэдээллийг ил тавих, за мэдээлэл идэх байдал нь сайжрах ч юм уу тийм ээ. А яатлал бол нэлээд нэмэгдсэний үндсэн дээр бол энэ одоо тодорхой кейсэд бол олон нийтэд ил болж одоо хүмүүсийн анхаарлыг хандуулж хүмүүсийг бас цоцорчулж байна гэж бодлоо. Тэгэхээр энэ бол одоо тэр эн чиглэл хийсэн одоо тодорхой яг судалгаа бол манад нэг төдийлэн сайн биш байхаа. Төдийлэн сайн биш байгаа. Тэр та бүхний ажил жишээлбэл олон нийтийн хандлагыг өөрчлөхөд илүү төлөх үү анхаарч байна уу? Эсвэл тэ системээр нь энэ бүхнийг өөрчилж хүүхдийн эрхийг хамгаалахад илүү анхаарч байна уу? За хүүхдийн эрх сан байгуулгын маань бол Монголд одоо 21-р жилдээ үйл ажиллагаа хэрэгжүүлж байна. Энэ үед анжилуудад бол одоо хүүхдийн эрх хамгааллын чиглэлээр нэлээ ажилласан. За ер нь бол ингээд хүүхдийн эрх сан маань хүүхдийн эрхийн нэгц үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн конвенцэд заагдсан эрхүүдийг тийм ээ хүүхд бүрт одоо адил тэг шийдлүүлэх тийм дэлхийн цэг бий болохын төлөө ажилладаг энэ байгууллага. За тэгэхээр одоо хүүхд хамгааллын чиглэлээр бол ингээд нөлөөллийн ажлыг зохион байгуулж байна. Тэгээ хамгааллын чиглэлгээ тэгэхээр ер нь энэ төрлийн ба төрөмс байгууллага ерөнхийдөө Монголд тах хүүхд хамгааллын тогтолцоог одоо сайжруулах бэхжүүлэх талаар илүү нөлөөллийн ажиллагаа зохион байгуулдаг. Одоо шинэ яг одоо гэр бүлийн хүч хэрхийллийн тухай хууль улсын хурал дээр яригдж эхэлчихсэн байгаа. Энэ дээр зүгээр нийгэм миний зүгээр анзаарснаар бол зөвхөн нөгөө нөхөртөө задуулдаг эмчтэйчүүдийн тухайд илүү их яригдаад байгаа юм шиг санагдсан. Гэтэл тэр бүх гэр бүлд бол одоо хүүхдийн эрх цаана яригдж байгаа. Энэ дээр танах жишээлбэл тодорхой санал өгч чадсан уу? Энэ дээр ямар яг тодорхой заалтууд шингэж батлагдаасаа гэж бодож байна. За яг үнэн тэгээ гэр бүлийн хүч хөлтэй тэмцэх тухай хууль гэр бүлийн одоо хууль маань бол шинжилсэн найруулгын төсөл маань маш удаан процесстэй явагдлаа. Одоо бүхэлд нь одоо 7-8 жилийн нүрийг бол үзчихээд энэ жил энэ одоо хаврын чуулганаар ингээ хэлцэгдэх гэж байна тийм ээ. Тэгэхээр энэ хууль маань илүү одоо сайн хууль батлагдаж гараасаа олны анхаарлыг одоо илүү хандуулсан. За одоо гэр бүлийн хүч хөлтэйгч нарт одоо хариуцлага тооцох механизм нь нэлийн тийм ээ. Одоо сайн болсонгүй байгаасаа гэдэгтэй бид нар нэлээ ажлын хэсэгт бол орчин тодорхой заалтууд дээр бол хамтарч ажилласан байгаа. Гэтэ яг энэ чиглэлээр бас хэцэгдээд одоо ямар үр дүн төрөх вэ гэдэг нь бол бас одоо их зүйл үр дүн харж байна. Анхаарал татаж байна. Тийм гэр бүлд бол одоо мэдээч одоо эхнэр нөхрийн хоорондын асуудал биш. Яг гэр бүлийн асуудал гэдэг маань бол өөр хүүхэд цаана байна тийм ээ. Хүүхдүүдийн асуудал байдаг. Хүүхдүүдийн нүдэн дээр одоо янз бүр хүч хөдөлгөөний одоо үйлдэлүүд бас харагдчихдаг. Яг одоо нөгөө хүүхэд нас гэдэг чинь баар өөрө илүү онцгой анхаарал халамж шаардлагатай нас байдаг. Сэтгэл зүйн хувьд ч гэсэн их эмзэг нас тийм ээ. Мэдээлгүй яах вэ? Та зүгээр танаас одоо нөгөө хувь хүний тухай асуулт асуухад та одоо ээж хүний хувьд хүүхдээ яг бүр нэг 10 төвчээр одоо нөгөө нэг одоо алдах гэдэг юм уу тийгэж одоо уур хүрсэн үед нь гэх юм уу те яаж ханддаг харилцдаг вэ? Ер нь яг хоо миний хувьд ч гэхгүй бүхэл одоо эцэгчүүдийн хувьд бол бас ингээд нөгөө хүүхдээ хүмүүжүүлэх өдөр тутмын ингээд үйл явцтай бол төвчээр барагдах арга барагдах те арга барах үйл явдал одоо тохиолдолд л байдаг. Тийм үед нь яг тийм үед одоо би чинь миний хүүхэд сайн хүн болох юм шүү. Миний үргэлжлэл тий. Энэ их өрсөлдөнтэй галбалчлагдж байгаа нийгэмд илүү л оюуны сайн потенциалтай байх хүн учраас одоо тэр ага парсан үедээ бол нэг заа гээд нэг орхих, за зөнгөөр нэг орхих, за өөрөө нэг одоо тайвшрах хүртлээр нэг одоо цаг гаргах тий. Тийм л аргаар л одоо ханддаг. Тэгээ эцэгчүүдийн бас холын зорилго гэж бид нэр ярьдаг тийм ээ. Нөгөө хүүхдээ сайн хүн болох үйл явцаал тухайн үед яг бодож төвчээртэй хандаа сайхан зөвлөгөө. Тийм. Аха. Бичл боддог л доо. Тэгээд өдөр тутмын тэр одоо хүүхд хүмүүжүүлэх эрг аргууд байгаа шүү дээ. Манай Монголын уламжлалт аргууд ч гэсэн байгаа тийм ээ. 13-р зуунд манай монголчууд яагаад төчрөхөд байсан гэдэгт чинь бас л тодорхой сайхан одоо хүүхд хүмүүжүүлэх аргууд байлаа. Тоо ангийн сургаал гээл байж байгаа тийм манай Монгол ардын одоо уламжлалт сайхан сургаалууд жишээлх юм бол одоо хүүхдийг бэ мэдхтээ болоход нь одоо яаж харилцах юм? Өрөө харахтай болгох гэмээр тодорхой насны зэрэгт харилцаж байгаа. Баярлалаа танд. Тэгэхээр эцэг эхчүүдийг хүүхдээ зодож шийтгэхгүй байцгаая гэж дахин нэг уриалмаар байна. Тэгээд мэрэгчлэлний зөвлснөр олвол яг хүүхэд одоо төвчээр барах тэр үед бол яг тухайн үеийн асуудлыг биш холын зорилгоо харж хүүхдээ сайн хүн болгохын тулд төвчих хэрэгтэй байх шүү гэдгийг зөвлөж байна.
манай мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлж байна.